Хаагаагүй сте. За тэгэхээр одоо бол хайлвны баяраар би хүүхдүүдийг өөдөөс нь бас айлгая гэж бодоод ийм маск хэвлээд тэгээ нэг юм урт юм хувц өмссөн байна. За одоо яг манай орчин цаатлаас хүүхдүүд ирчихнэ. Одоо жинхэнэ айлга. Ах нь өөрөө хэлсэн юм аа. YouTube-ээр та хэдийг бичлэгийн чи оруулчих болох уу? Болно. Like it. Like subscribe. Та нар YouTube тавьлаач зөө. Бас энэ маскыг би авсан биш хэвлсэн гэж байгаас. Тэгэхээр би 3D принтер аваад нэлээ янз юм хийж байгаа. Дараа нь тэр талаар бүр тусад бичлэг болгож оруулна. За сүнсний баярч төхөж байна. Тэгэхээр хэдүүлээ. Жижигхэн аимшигтай түүхтэй танилцъя. Бүх жижиг хотууд өөр ингэсэн түүхтэй. Нийгмээс тусгаарлагдсан тэнд хэний ч мэдхгүй сонин зүйлс болдог тухай үлгэр домог кинонууд хүртэл байдаг. Эдгээр түүхүүдийг ихэвчлэн домог гэж үзэн тоодоггүй ч зарим нь олон жилийн дараа цагдаагийн шалгалт бүр гэрэл зургаар баталгаажсан байдаг. 10. Браун уулын оройд моддын дээр нам гүнхэн хөвөх гэрлэн бөмбөлгнүүд гарч ирдэг. Тэд дэнлүү мэт анивтсаар байгаа дагаарт уусан алга болдог бөгөөд энэ үзэгдэл 100 гаруй жилийн турш давтагдсан байна. Браун уулын гэрлүүд хамгийн анх 1913 оноос хойш бүртгэгдсэн байдаг. Тухайн үед орон нутгийн иргэд сонин бичиж цэлмэг шөнө тэнгэртгүү хачин гэрлэн бөмбөлгнүүдийг дүрссэн байна. Америк нэгдсэн улсын засгийн газар хүртэл энэ хэрэгт оролцсон. 1922 онд Америк нэгдсэн улсын геологийн албад судлаачдыг илгээж уг үзэгдлийг автомашины гэрлийн тусгал гэж тайлбарлахыг оролцсон байна. Гэхдээ нэг том асуудал нь тухайн үед энэ жижиг бүс нутагт автомашин огт байдаггүй байв. Шинжлэх ухаанчид үүнийг намагны хий гэх мэтээр тайлбарж ирсэн ч уулчин болон орсон суугчид гэрлүүд өөрсдөө хөдөлж явж байгаа мэт харагдахгүй тайлбарлажээ. Тэд зүгээр нэг анивчдаггүй. Тэд хөвч салж нийлж харагддаг. Орчин үеийн тоног төхөөрөмж хүртэл нууцыг нь тайлж чадаагүй байна. 9. 1903 онд Бам метр битийнхоо нэгэн аимшигтай зүйлтэй нүүр тулжээ. 5 шөнийн турш гэрчүүд хагас нүцгэн, хагас харамгч мэт нисдэг амтан байшингуудын дээвэр дээгүр дүүлэн нисч байсныг харсан гэж мэдүүлжээ. Түүний толгой дээр нь гэрэлтдэг эвэртэй, ялзарсан өндөг шиг өмхийн үнэртэй гэж дүрслэн хэлсэн байдаг. Орон нутгийн бизнесмэнүүд болон цагдаа нар хүртэл түүнд рүү буудсан ч сум огт нөлөөлөхгүй байсан. Гэрчүүдийн хэлснээр уг амтан хотын зах дах хаягдсан уурхайн аманд орж алга болсон бөгөөд түүнээс хойш дахиж хизээч харагдаагүй. Сонин дээр энэ явдлын тухай нийтэлж гэрчүүд нь бүгд итгэл даах нэр хүндтэй хүмүүс байсан ч гэдэг. Өнөөдрийг хүртэл түүхчид яг юу болсон? Тэд юу харсныг тайлбарч чадахгүй хэвээр байна. 8. Хэрвээ хооронд хотын ойролцоо Spooklight Road хэмээх харанхуй замаар явахдаа чам руу айжмаар төхөж буй гэрлийг харвал бүү гайхаарай. Хүмүүс үүнийг хооронд Spooklight гэж нэрлэдэг. Америкийн хамгийн алдартай сүнсний гэрлүүдийн нэг юм. Энэ гэрэл анх 1980 онд бүртгэгдсэн бөгөөд тод гэрэлтэх бөмбөлөг хэлбэртэй өдөөгийн замаар доош хөвөн ойртоход гинэт алга болдог гин. Жолооч нар үүнийг олон зуун километр замыг туулж хөөсөн ч яг өмнө нэрмэгцээ ор мөргүй алга болдог гэжээ. Үүний тайлбарууд нь намгийн хий эсвэл алс холын гэрлийн тусгал гэх мэт янз бүрээр тайлбарладаг. Гэвч нэг зүйл байдаг нь энэ үзэгдэл автомашин гарч ирэхээс хэдэн 10 жилийн өмнөөс эхэлсэн байна. Цэргийн багууд хүртэл дэлхийн 2 дугаар дайны үеэр судалгаа хийсэн ч юу ч олж тогтоож чадаагүй. Хоорондын сүнс өнөөдөрчсөн тогтнол харагдсаар байгаа бөгөөд хинч итгэлтэй тайлбар гаргаж чадахгүй байгаа юм. 7. Нэгэн шөнө машина барьж явсан хүн замын хажууд ганцаараа алхаж буй залуу эмэгтэйг хараад машинаа удаашруулав. Тэр эмэгтэй даарч айсан мэт харагдсан учраас түүнийг хүргэж өгөхийг хүссэн ч эмэгтэй ч гэсэн машинд нь суув. Гэвч хотод хүрэхээс өмнө хажууд нь сууж байсан эмэгтэй гинэт агаарт замхрах мэт алга болчихов. Энэ бол Union Town замын зорчигч бүсгүйн аимшигт домог юм. 1930 оноос эхэлсэн Union Town-ы орчимд золооч нар бүгд л ижил төстэй тохиолдлуудыг мэдээлж эхэлжээ. Цэвэрхэн цагаан даашинстай эмэгтэй оршуулгын газрын ойролцоох өдөөгийн зам дагуу гарч ирдэг байсан гэн.
Тэр намайг гэрт түргээд өгөөч гэж гуй машинд нь суугаад замдаагийнт алга болдог байв. Цагдаа нар эдгээр мэдээллийг олон удаа шалгасан ч эмэгтэйг таньж тогтоох эсвэл гэмт хэргийн ямар нэгэн уул мөрийг илрүүлэх боломжгүй байв. Зарим орон нутгийнхан түүнийг ослоор нас барсан эмэгтэйн сүнс гэж итгэдэг бол бусд нь ядарсандаа эсвэл үлгэр домогт итгэж айсандаа хүмүүс хийм хардаг гэж үздэг. Гэвч олон 10 жилийн турш өнөөдрийг хүртэл харсан гэх гэрчүүд олон тоогоор байсаар байна. 6. Хүмүүс энэ түүхийг чөтгөрийн хараалт хүрсэн тосгон гэж нэрлэдэг. Корнуоллийн өтгөн ой донд Далти таун хэмээх орхигдсон жижигхэн суурин байдаг. 1740-од онд байгуулагдсан энэ тосгонд анх фермерүүд гэр бүлээрээ амьдарч эхэлсэн. Гэвч удалгүй хачин зүйл тохиолдож эхэлсэн байна. Оршин суугчид нууцлаг өвчнөөр өвдөж, орс сургаггүй алга болох, эсвэл гэнэт галзуурч эхэлсэн байна. Хэдэн 10 жилийн турш тосгон бүхэлдээ эзгүрч, өнөө үед зөвхөн модоор бүрхэгдсэн ой ба нурсан чулуун суурьуд л үлджээ. Орон нутгийн домогт бичснээр энэ бүхэн Англиас ирсэн Дадлигийн гэр бүлээс авчирсан хараалтай холбоотой буюу читтнүүдтэй холбоотой гэдэг ч яриа бий. Гэвч түүхчид үүнийг батлах эсвэл няцах тодорхой нотлохоо олж чадаагүй. Тэнд очисон хүмүүс ойгоор явахдаа чихэнд нь шивнэх дуу сонсогдох, сүүдэр харагдах гэх мэт айц төрөн мэдрэмжүүдийг авсаж байснаа ярьдаг. Энэ газар одоо олон нийтэд нээлттэй биш болсон бөгөөд түүхчид ийм тосгон байдаг гэдэгтээ санал нэг байдаг боловч яг юуны учраас тэнд бүх зүйл ингээдлээс сүрснийг олж чадаагүй хэвээр байна. 5. Хойд Канадын Нунавутын цэвдэг бүсэд нэгэн айдас жихүтс хүргэн зүйл одоо хүртэл амьдарсаар байна. Орон нутгийнхан түүнийг мөсөн эмэгтэй гэж нэрлэдэг. 10 жилийн турш анчид, аялагчид, урт хар устэй, хөл нүцгэн өндөр эмэгтэйг мөсөн ориглуудын дээгүүр алхаж буг харсан гэж мэдүүлдэг. Хамгийн сонин зүйл нь түүнийг яваад өнгөрснийхэн дараа мөр нь огт олддоггүй байна. Тасан дээр хүртэл хөлний мөр үлдээдэггүй. Мөсний дээгүүр хөвж буй мэт харагддаг. Зарим тохиолдолд бүхэл бүтэн бүлэг хүмүүс тэднийг нэгэн зэрэг харсан ч ойртоход тэр дүрс алга болдог байв. Энэ нь орчин үеийн интернетийн зохиол биш бөгөөд харин түүхэн их сурвалж нь 1930 оноос ихтэй. Тухайн үеийн хүү амын ярианд тэмдэглэгдэж дараа нь бүс нутгийн архивт хадгалагдсан байдаг. Зарим ахмад наснууд түүнийг мөсөнд төөрч өгсөн эмэгтэй сүнс гэж итгэдэг бол зарим түүнээс ч эртний өөр нэгэн амьд биш зүйл гэж боддог. Олон удаагийн мөрдөн шалгалт хийгдсэн ч ямар ч бодит нотлохоо олоогүй хэвээр байна. Тэр бол өнөөг хүртэл хойд Канадыг айлгаж байгаа тайлагдшгүй домгуудын нэг юм. 4. 1977 оны 4-р сарын 1 хүйтэн шөнө Билл Бартлетт нэгэн аимшигтай зүйлийг харжээ. Довр хотоор машинтай явж байхдаа тэр чулуун хан дээр мөлхөж буй жижигхэн цонхойсон биттэй нэгэн амтан харсан гэнэ. Түүний толгой нь асар том, нүд нь улбар шарангөөр гэрэлтэж, хороонууд нь нарийнхан бөгөөд ханыг цөм цогсон байдалтай байв. Тэр энэ амтны харсан цор ганц хүн биш бөгөөд түүнээс гадна хоёр өөр өсвөр насны хүү тус тусдаа шөнийн цагаар яг тэр орчимд идэл зүйлийг харсан гэж мэдүүлжээ. Цагдаа нар ойд хайлт хийсэн ч юу ч олж чадаагүй. Шинжлэх ухаанч түүнийг буг эсвэл үсэн унсан ямар нэгэн амтан байсан байж магадгүй гэж таамагласан ч гэрчүүдийн өгсөн дүрслэлтэй ямар ч тохирох зүйл байгаагүй. Тэр амтныг дараа нь Доврын чөтгөр гэж нэрлэжээ. Бусад тосгодуудын домгоос ялгаатай нь энэ хэргийг маш сайн баримтжуулж авсан байдаг. Гэрч бүрээс мэдүүлэг авч зургаар дүрслэн буулгаж тэднийг үнэн худал шалгах тестэнд оруулахад хүртэл үнэн гэж гарч ирсээр байв. Судлаачид энэ амтан олон жилийн турш судалсан ч өнөөдрийг хүртэл тэд дэжүүрийг нь олж чадаагүй байна. Тэгэхээр англиар энийг Dover Demon гэж нэрлэдэг юм байна. 3. 1897 онд Техасын нэгэн жижиг хотод 30 дотор байр сэргээн засварлаж байсан гэрээт ажилчид нэгэн сонирхолтой зүйлийг олжээ. Хөрсний доор зойронд тоосон ханыг нураахад тэнд 19-р зууны хувцастай сууж байгаа байдалтай бүрэн бүтэн аргаас олдсон байна. Арга асны амны ойролцоо ганц нь байв. Тэр хүн яг л тайван суугаад чигээрээ ханаар таглагдаад үгсэн мэт байв. Ямар нэгэн байдлаар гимтсэн эсвэл амт тэмцсэн байдал огт ажиглагдаагүй. Хүч хэрэгэлсэн ч шинж тэмдэг үгүй, авсгүй. Хэн болох нь бас тодорхойгүй байв. Тухайн үеийн орон нутгийн сониуд янз бүрийн л онолыг төвшүүлсэн. Зарим нь энэ хүн дотор байрны оршин суугч байсан бөгөөд алуулсан гэж үзсэн. Харин бусад нь үүнийг буруу номтнуудын өргөл барьц ёслолтой холбон тайлбарлажээ. Хажуун түүхчид энэ хэргийг дахин судалсан ч тухайн хүний хэн байсан, хэрхэн тэр газарт ирснийг нь батлах баримт олдоогүй. Өнөөдрийг хүртэл орон нутгийнхаа энэ байшин хараалт хүрсэн гэж итгэдэг бөгөөд энд амьдарсан хүмүүс хэзээ ч удаан тогтдоггүй гэдэг. 2. 1955 оны 8 дугаар сарын 1 халуун шөнөөр цагдаа руу нэгэн сандарсан хүн залгаснаар бүх зүйл эхэлжээ. Hopkinsville хотын хөдөөний нэгэн гэр бүл тэд биднийг бүслээд байна гэж мэдээлсэн байна. Тэдний хэлснээр том чихтэй, том сарвуутай,
биеэс нь гэрэл цацарсан жижигхэн амьтад байшинг нь бүсэлж, цонхоор нь шагааж, дээвэр дээгүр нь гүйлдэж байсан гэжээ. Тэд буугаар буутсан ч амьтад огт айсангүй. Харин хэдэн цагийн турш гэрлүү нь орох гэж дайрсаар байв. Цагдаа нарыг очиход тэнд байшингаар дүүрэн бууны нүх айсан гэрчүүд байсан ч ямар ч амьд бит илрээгүй байна. Гэхдээ энэ тохиолдлыг санаансаа зохиосон гэж үзэхэд дэндүү олон гэрч байсан. Тэнд 10 гаруй хүн байсан бөгөөд мухар сүсэггүй дандаа насанд хүрсэн хүмүүс байжээ. Онлууд нь шар шувуунаас эхлээд хариг аргийн амьтан хүртэл янз бүр байв. Энэ үйл явдал нь Hopkinsville-ийн гоблинуудын домог гэж алдарсан байна. 1. Халиорын булангих газар нам гэмш хөнүүдэд загасалж байсан хүмүүс усан дээр гинэт галт дүрлцэн асаж, нам хүнхнээр гулсан гарч ирэх хөлөг онгоцыг харсан гэж ярьдаг. Энэ домог нь 200 гаруй жилийн настай. Гэрчүүд үүнийг бүхэлдээ дарвуул, өвчтэй, бүрэн тоноглогдсон хөлөг гэж дүрсэлдэг байна. Ёроолоо хүртэл шатаж байгаа атлаа хизээч живдэггүй, мөн ямар ч чимээ гардаггүй. Хамгийн эртний баримт 1700-аад оноос эхтэй бөгөөд өнөөдрийг хүртэл хүмүүс тэднийг харсаар байгаа юм. Түүхчид усан онгоцны осол, цагуурын бүртгэлүүдийг шалгасан ч яг таарах баримт олдоогүй. Зарим хүмүүс үүнийг булдааны үе шатсан далайн дээрэмчдийн хөлгийн сүнс гэж итгэдэг бол зарим нь усан дээрх гэрэлтхийн үзэгдэл гэж тайлбарладаг. Гэвч хинч яг юу болохыг баталж чадаагүй. Харин тосгоны загасчид бүр шатаж буй сүнслэг онгоцыг нүдэрээ харсан гэж тангаргалдаг байна.